юуны тэр цалаанаа нээсэн баяр хүргээ. Баярлалаа. Үйлчлэлэг чихтэй байна. Тийм тийм. Ер нь нэгэн цагаас хойш амжилтсан. Үстэй байна. Тэгэхээр би танаа гоо сайхны бүтээгдэхүүнүүдийг хэрэглээд 2 жил гарan ер нь болчих шиг боллоо энэ шүү тий. Тий шижир алттай бүтээгдэхүүнийг би онцолж хэрэглэсэн. Тэгээ маш их таалагдсан. Тэгээ одоо би илүү тав тухайг мэдэрхийн тулд нэрийн салооны чинь зориод ирлээ л дээ. Аа. Тий тэгэхээр салооны ха талаар танилцуулаач. Одоо ямар ямар онцлог үйлчлэгэнүүд байгаа вэ? Аа. За зоржсэн мэдүрт баярлаа. Одоо манай ундрагч хадгалах нэвтрүүлэгч маань яг манай Дисембер брендийг Монголд аль бие усны хэрэгтэйгээр орж ирсэн цагаас хойш одоо өнөөдрийг хүртэл үнэнч хэрэглэгч байгаад бас баярлалаа. За манайх болохоор яг оны өмнөхөн сая Дисембер нэрийн одоо салоноо нийлээ. За яагаад нэрийн салон гэж онцлоод байгаа вэ гэхээр ерөнхийдөө нөгөө арьс арчилгааны одоо нөгөө цагаас цаг 30 минутын үйлчлэгийн нэг одоо трийтмент үйлчлэгэн дээр явагддаг байгаа. Тэгэхээр ерөөсөө одоо сүүн шингэн цэвэрлэгэнээс эхлээд дуусах хамгийн сүүлд цаг 30 минут үйлчлэгээ Дисембер брендийнхээ нэрийн тос түрхэгдээд одоо нэрөөсөө үйлчлэгэнд орж байгаа бүх бүтээгдэхүүн маань Дисемберийн бүтээгдэхүүн байх болно. Энэ утгаараа манайх Дисемберийн брэнд одоо нэрийн салон болж чадчих байгаа. За тэгээд манайх болохоор яг Дисемберийн нэрийн өөрсдийнх нь бүтээгдэхүүнүүдээр үйлчилж байна. Одоо энэ дээр болохоор өөрөө сайн мэднэ 99-99-ийн шижир алттай нөгөө алтнаал ялцтай. Алттай бүтээгдэхүүнүүд байгаа. За тэгээд дээр нь манайх болохоор V-line үйлчлэгийг одоо сүүлд үйлдэл төрж оруулж ирж байгаа. Тийм. За тэгээд одоо жишээ нь энд одоо хэрэглэгдэж байгаа багт одоо тий багс нь хүртэл Дисембрийн өөрийнх нь багс байх жишээ нэг одоо ингээд үйлчлэгэндээ нэвтрүүлж байна. Тэгэхээр хүмүүс асуудаг л да надаас чи Дисембер гэдэг брендийн бүтээгдэхт хөргөл тийм ээ. Тэр чинь үний юм уу гэж асуудаг л да. Тэгэхээр яг салон дээрээд үйлчлэгээ авахд энэ бүтээгдэхүүн надад тохирох уу? Эсвэл одоо энэ бүтээгдэхүүн хэр одоо чанартай те хэр үйлчлэхээ сайтай бүтээгдэхүүн байна гэдгийг мэдрэх боломжтой гэдэг. Мэдрэх боломжтой. Ерөнхийдөө Дисембер брэнд маань арьс арчилгааныхаа тал дээр салон чиглэлээрээ бүр дэлхийд нэлээд алдартай брэнд л те. За энийг нь нотлоод сая 2017 премиум 10 премиум аварцыг угаасаа бас авсан байгаа тийм үү? Өөрөө мэдчихэж байгаа хэ те. За би өөрөөс ч бас нэг асуулт өсө хэрэглээд чанд үр дүн та гой байдгүй мэдрэмж тий надад их тохирдог. Би одоо өмнө нь хит өндөр үнэтэй ч юм уу те бүтээгдэхүүний үйлчлэгэнд найдаж их удаан хугацаагаар хэрглэж исэн. Тэгээд одоо үр дүнгүй байсан учраас бүтээгдэхүүнээ солиод танаа бүтээгдэхүүнийг хэрглэж эхэлсэн те. Тэг яг тэр шижир алтны те найрлага 99.99% одоо энэ лабораториор баталгаажсан батламж бол их ихтгэл үнэмшил төрүүлсэн. Тэгээд танаа бүтээгдэхүүнийг сонгож ирсэн. Гэхдээ ч гэсэн одоо энэ цэвэр алттай маскыг бол хэрглэж ирсэн. Гэхдээ бас нөө массажистаар хийлгвэл илүү ташаалтай ашаалтай. Тэ? Илүү үр дүнтэй байх ба. Тийм тийм. А ерөнхийдөө нөө Дисембер салоны одоо үндсэн одоо хэрэглэгчдэд өгөх гээд байгаа нөгөө нэг одоо сегмент одоо нөгөө мессеж гэх юм уу? Тэр нь юу гэхээр ерөнхийдөө мис заслыг орлох бодит үр дүн үйлчлэгэнд харуулахыг хүсдэг байхгүй юу. Тэгэхээр гадуур одоо нөө мис заслын янз бүрийн имлгүүд, гоо сайхны одоо газар уу зөндөө байгаа. Тэд нар болохоор ерөнхийдөө нөгөө одоо үнтэй тоног төхөрөмж аппаратаар тий хүчээр мисийн аргаар нөгөө арсыг өргөн чангалах, үр дүн харуулах гэж оролддог бол ерөнхийдөө Дисембер брэнд ба яг нөгөө бүтээгдэхүүнээр тэр дундаа нөгөө үйлчлэгээгээ аваад цаг 30 минутын тэр үйлчлэгийн дунд арьс бодитоо өөрчлөгдөх тэр одоо өөрчлөлтийг үзүүлэхийг л ерөнхийдөө гол зорилгоо олгодог ийм брэнд байна. Тэгэхээр өөрөө үйлчлэхэд бол их бардам байна гэж бардам гэж болох нь шүү дээ тийм. Тэгээ би өөр чи өнөөдөр ингээд зориод ирсэн болохоор одоо манад болохоор Дисембер брэндийн үндсэн 8 төрлийн үйлчлэгээ маань хийгдэж байгаа. Энийний үүний дундаас би V-line үйлчлэгийг мэдээ зориод ирсэн юм чинь одоо би өөрч чим болохоор энэ Magic V-line гэсэн үйлчлэгийг санал болгож байна. Энэ нь ямар үйлчлэгээ вэ гэдэг юм бол ерөнхийдөө юм бол манай бүтээгдэхүүн дандаа одоо нөгөө аль бие усны одоо эрэгтэйгэр ирдэг баркодтойгоо за ингээд өөрийнхөө шагналтайгаа ингээд ирдэг бүтээгдэхүүн ба. За энэ ингээд нэг арах юм бол за ингээд амталтайгаа алттай тэгээд өөрийнхөө өргөж чангалах багстайгаа ийм трийтмент байгаа. За тэгээд энэний дундаас онцлох юм бол энэ коллаген гель маань одоо маш онцлох гель л дээ. Энэ нь болохоор ерөнхийдөө яг үйлчлэгээ хийж явахад илт арьсыг өргөдөг. Өргөж өгдөг. Тэгээд өргөө тэргээ барьдаг. За түүний дараа үүнийг болохоор алттай гелэр
массажлаж өгдөг. За энэнийг ингээд нэг талдаа хийгээд нөгөө талдаа харьцуулахад илт үр дүн нь ерөнхийдөө бүр илт өөр байдаг. Тэгээд энэ одоо нүдэнд илт үзэгдэж одоо харагдаж чадвар бодит байд үр дүн үзүүлж чадах энэ үйлчлэгийг өнөөдөр манад ороод үзээч ээ гэж би одоо хүсэж байна. За тэгээ. Яагаад надад таатай байна гэхээр нас хэдий залуу боловч одоо хөшрөлтийн шинжүүд илэрч эхэлсэн нас гэж хэлж болно. Массаж хийх гэвэл бол маш таатай байлаа. Үнэхээр л одоо энэ төлөвт нь ихээр одоо ийшээгээ ингээд арсыг татгатаад гээд дайлигаад байгаа юм шигтэй ийшээгээ татхаар одоо ийшээгээ ингээд татгатаад бүр илтгэл үр дүн мэдрэгдээд байлаа л та. Тэгээ массажинд орсны дараа харахад бол үнэхээр одоо арс сайхан тижээл авсан байна. Одоо юм хялгасан өрчлөнүүд бас ингээд тэнийцэн харагдаж байна л та. Их тижээл авсан учраас мэдээж олон тавтамжтай ороод ирвэл их дүр дүнгээ үзүүлэх байхаа л гэж бодож байна. Тэгээд ийм сайхан үйлчлэгийг санал болгосон Дисембрийн салааны хамт олондоо маш их баярлалаа.